За юу ч зарласаа та бүхэн өдөр бидний хөргийн өдөр мэдээж Америкас шинээр гарсан хоёр шиг Nintendo Switch ирсэн байгаа. Тэгээд энэ хоёрынхаа ялгааг танилцуулна. Энэ хоёр Switch миний маань нэг онцлог гэх юм бол 23 он шинээр гарсан Mario Edition байгаа. Тэгээд хавьгийн 1-р нь энэ нь болохоор Nintendo Switch V2 завгар маань одоо арай өмнөх завгар гэсэн үг OLED хамгийн сүүлийнх. Төнгөд V2 загварын маань Mario Bundle байгаа. Тэгэхээр энэний онцлог гэхээр энэ нь Mario Kart 8 Deluxe гэсгээд хавгийн best seller тоглоом байгаа. Найзуудтайгаа тоглоход болон ганцаараа тоглоход маш гоё тийм зургийн сайтай хавгийн бүх цаг үе шилдэг Mario тоглоом байгаа. Тэгээд тэр тоглоомтойгоо дотроо ер нь бас 3 сарын онлайн эрхтэй хамт ирнэ. Тэгээд бол нэг ингийн Neon Red болон Neon Blue Nintendo Switch V2 завгар маань байгаа. Тэгээ дотроо бүх юмнуудын дагалдаж байгаа нэг код бодохгүй unbox гэж үзэл. Ара энэ завгар нь болохоор дөнгөж сайхан гарсан Super Mario Wonders гэд тоглоомтой хамт зэрэгцэж гарсан юм Mario Edition OLED байгаа. Тэгээд энэ нь болохоор улаан өнгийн Mario themeтэй скин нөр бүх юм нөр special edition гэхдээ тоглоом бол хамт ирдгүй юм загвар байгаа. За тэгээд хоёулаа задлж үзцгээе. Тэгээд энэ нь болохоор яг өөлдөд адилхан хэмжээтэй юм хайрцагт болохоос толгой эргэж магадгүй гэхдээ бол арай өмнөх загвар би хоёр загвар батарей сайтай. Тэгээд анталтаа болохоор юм байна. Хайрцаг нэг маркетингтэй. За тэгээд шууд задлж үзцгээе. За тэгээ задлагуутайг өөрлөлтөд адилхан ингэж онгойж байгаа. Тэгээ хамгийн түрүүнд таблет маань байна. Тэгээд V2 учраас юм артлын kickstand юм жижиг гэ. Мэнийг түрүүсээ тавиад. За тэгээ Joy-Con маань. Joy-Con маань. За тэгээ user manual маань энэ доороо нуугдсан байна. Тэгээ нэг хэрэглэх заавар тэгээ анхааруулах зүйлс байдаг. За тэгээ гол хоёр зүйл маань гарч ирж байна. Энэ болохоор Mario Kart 8 Deluxe тоглоомны маань дижитал код байгаа. Шууд код e-shop дээр хийгээд энийг усаж агаад e-shop дээр оруулангууд шууд автоматар татагдлаа. Full game. Тэгээ чи болохоор 3 сарын онлайн ирэх мүү адил энийг усаад тэгээ кодыг оруулаад автоматар сунгагдана. Ийм хоёр зүйл дагалдаж ирж байгаа юм эсвэл маань. За тэгээ постимнууд нь болохоор HDMI кабел, AC адаптер. Яг л өмнөх дагалтаж ирдэг зүйлүүд хэрэгсэн байдаг зүйлүүд нь HDMI зурагтанд олдоход хэрэг болно. За тэгээ Joy-Con grip. Joy-Con grip магаан. За тэгээд хоёр шиг strap bouncer маань байна. Joy-Con-ы тоглохтой гарандаа хийх холбож хийж байгаа тоглолт. За тэгээд dock маань байна. Инги V2 хэсэгний dock. За тэгээд нэг док юм байна гээд харагд учраас юм гоё. За тэгээд маань салдгүй. За тэгээд ийм зүйлүүд
байна. Хамгийн гол зүйл нь энэ хоёр юм да. Тэгээ сүйч хүмүүсээ үл тэгээд банк зурагтандаа олбож тоглоно гэж бодож байвал энэ завгур маань бол нэлээд ашигтай завгур байгаа. Үнэгүй тоглоом болон 3 сарын эрх дагалдаж ирж байгаа учраас тэгээд зурагтандаа олбож тоглохоор өөлөөдөөс бол ямар ч ялхаагүй болчихно. Бүх тоглоомыг адилхан тоглоно. За тэгээд энийг түрүүшээ тавьжгаад одоо яг жихэн хүсүүлээсэн өөлөөд завгураа анбокс гэж үздэгэй. За тэгээд энэ доор хөрхөн Мариогийн үүтэй Марио Switch OLED модель OLED. За тэгээд ямар хуу гэдэг нь бас харуулж байна. За тэгээд улаан өнгийн Switch маань нэлээд гоё харагдсан гэж бодож авсан байгаа. За хамгийн түрүүнд таблетийг гаргаж үзье. Төнгөт V2-оос шал өөр юм том дэлгэцтэй үүдэг. Тэгээд тийм муухан арам байдгүй юм дузаан арамтай үүдэг V2 маань тийм байхгүй. Тэгээд энэ мэдэр нь болохоор юм харуунгийн glossy материал үүдэг. Glossy гэлхэр юм шиг. Төнгөт хав харуунгтай болохоор угсаа энэ ч өөлөд дэлгэцтэй учраас дэлгэц нь бас хав хар. Төнгөтэйг энэ өнгө нь бол илүү pop up буюу илүү тод харагдуулдаг, гоё харагдуулдаг. За тэг V2-ийн kickstand юм жижигхэн байсан бол OLED-ийн юм том болоод юм гоё үүдэг. Тэг тэр чигээр уулаа. Төнгөтэй шинэ болохоор SD карта хийн. Ийм гоё уулаа өнгөтэй байна. За тэгээд Joy-Con гаргаж үзье. За ингээл час улаа switch-д энэ баг зөөлтэй эдишнээс илүү гоё юм special edition-гүүдээс илүү Mario edition маань үнэхээр гоё switch шууд цолмоор санагдчихээн. За тэгээ түрүүсээ тавиад. За тэгээ post-it-нууд нь адилхан ингээд HDMI тэгээл адап тэгээд Joy-Con холбогч. Тэгээд strap мөн адилхан хар ингийн. За тэгээд арай өөр зүйл бол dock байгаа. Тэслэдэж шууд учраас маш гоё. Mario Team-тэй switch болохыг хүссэн бол энд бол хамгийн шилдэг завгар. За тэгээд dock маань болохоор ийм жижигхэн логотой бас адилхан юм glossy материалын хаалтай. Тэгээ хоёр USB type USB-ний оролттой. За тэгээд энэ чинь юм онцлог зүйл маань юм жижигхэн Mario-тай Mario. Тэгээд онгойлгонгууд энэ салдаг байгаа. Өвлөдөх учраас тэгээд энэ чинь юм гоё coin-уудтай. Энэ нь болохоор Mario-гийн мэтэж coin. Ийм гой нууцлаг хийдэн coinстой. Тэгээд OLED маань лангийн оролт нэмшнээр нэмэгдсэн байгаа юм. Юуны интернетээ оролт хэрэг ашигладаг бол тэгээд cooler system сайжирсан dock-ных нь. Тэгээд хойтлноос сална. За тэгээд switch-ээ хэрвээ хийж үзэх юм бол окнда хийгээд зургтанд холбоц тоглох юм бол ингэж харагданаа улаан өнгөтэй. Тэгээд янз бүр харагдана. Өнтөр чигээрээ часуулаа. Ганц Марио гэлтхүү дүүм мүүм энтэй ч юм шиг харагдаж болно. Часуулаа учраас. Тэгээд ингээс үчийн хажууд нь юм харагдаж байна. Докны маань Nintendo Switch лого маань юм өөлөдтэй том байгаа бол жижиг байгаа бол энэ дээр бол V2 дээр том байна. Especially this утрасаа л өөр юм гоё. Өнгө нь л тод pop up гэж харагдчихж байгаа.
Тэгээ ерөөхдөө заа хайн тэлт дээр тоглодог хүмүүс их тоглодог, гараараа барьж тоглодог хүмүүсд бол өвөл хэдийн дэлгэцэн үл янзын харагдана. Том учраас дасаж үздэгэй. За ингээ араа мөн юм том баг харж байгаа хөвгүй өгч юм аа. Төнгөд өөлөдөх болохоор юм дэлгэцэн том араа мөн илүү нарийнхан болж харагдаж байгаа. Юм янзээ. За тэгээ шинэ гарсан Super Mario Wonder тоглоом уу? Ингээд тоглож үзүүлээ. Switch Mario дэсээ OLED дээрээ. Энэ гоё үлдэж байгаа. За дөрөв гар тоглох боломжтой. Random-аар сонгохгүй Mario-г сонгоё. Тэгээ бүтэлхэн дээр ч гоо харагдах гэж магадгүй хөтэй. Яг энэ өөрлөд дэлгэцэн дээр бол тест янзаа харагдаж байна. Багтай тодорхойлж байна.
За зам хор юм гэсэн. За тэгээ хоёр Марио бүтэн төсөч маань ихтэй юм их байгаа. Тэгэд та бүхэн манай өнөө төмчлэг таалагдчихвэл лайк, subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн төмчлэгээр уулзлаа. Түр баяртай.